Улсын их хурлын дарга эрхэм эгчүүдээ. Улсын их хурлын дарга эрхэм эгчүүдээ. Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэж бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрөх тухай хууль батлагдсантай холбогдуулан Монгол улсын үндсэн хуулийн 32 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт ерөнхийлөгч сонгогдсноос хойш 30 хоногийн дотор Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал ард түмнийхээ эрх чөлөө үндэсний ив нэгдлийг эрхэмлэн хамгаалж үндсэн хуулийг дээдлэн сахиж ерөнхийлөгчийн үүргийг шударгаар биелүүлэхэ батлан тангаргалын хэмээн улсын их хурл тангараг өргөнө гэж Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 5 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт ерөнхийлөгчийн тангараг өрх өдрийг улсын их хурл тогтооно гэснийг тус тус үндэслэн төрийн байгуулалтын байнгын хорооноос Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1 дахь хэсэгт заасны дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн тангараг өргөх төв тогтоох тухай улсын их хурлын тогтоолын төслийг санаачлан боловсруулж 2021 оны 6 дугаар сарын 11-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн тангараг өргөх өдөр цагийг 2021 оны 6 дугаар сарын 25-ны өдрийн 11 цаг 40 минутанд байхаар тогтоож, Монгол улсын ерөнхийлөгчийн тангараг өргөх төв тогтоох тухай улсын их хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оруулсан гишүүд санал нэгтгээр дэмжиж улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оруулахын зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын ерөнхийлөгчийн тангараг өргөх төв тогтоох тухай улсын их хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал өгүүлэлтийг хэлэлцэж тогтоолын төслийг баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.